хүн ам энэ засгийн газрын бодлогын төвшөнд бол эрүүл мэндийн салбар 1 номерт, боловсролын салбар 2 номерт төрөө ам узунд явах ёстой гэж ингэж боддог. Тэгэхээр ингэжэж бол улс орны дараагийн хөгжил хүний эрүүл мэнд, хүний одоо хөгжлийн асуудал яригдах байх гэж бодож байгаа. Тэгэхээр өнөөдрийн асуудал бол чухал байна. За, боловсролын багц хуулийн одоо шинжилсэн найруулгууд явж байна. Тэгэхээр энэ дээр тодорхой хэдэн саналыг би бас сүулт нь хэлнэ. За, эдгээр асуулт байна. Энэ төсөв батлах үеэр бид нар энэ үрдүнд цуурлсан, өөрөөр хэлбэл энэ боловсролын чанартай сургаж чадсан багш нарыг урамшуулах энэ одоо чиглэлд тодорхой хэмжээний одоо 80 гаруй тэрбум төгрөгийн асуудал шийдэж өгсөн. Энэ хизээнээс үрдүнгөө өгөх вэ? Хэрэгжиж эхэлсэн үү? Одоо яагаад тэгэхээр манай Төв аймгийн сумдуудын хувьд ихэд зарим сумд төр энэ одоо өмнөх байдлаар онуудаас хүүхдийн тоо бол одоо 30 гаруй 3.1 дахин нэмэгдчихэд байдаг. Тэднийг сургаж байгаа одоо тэдэнд хичээл зааж байгаа багш, үйлчилж байгаа ажилтны тоо бол ерөөсөө яг хэвээр байгаа даа. Тэгэхээр эндээс тэр хүмүүст илүү одоо урамшуул, цалиа алга, илүү цаг өгөх гэхээр нөгөө төсөв ямар үлээ ингээл төсөв дуусчдаг. Тэгэхээр энэ асуудлыг бас энэ хүүхдийн тоотой нь уйсан байдлаар шийдэж өгөх асуудал нь боловсролын дараагийн хуулийн дотор орох уу гэдэг ийм асуудлыг тавьж байна. За, тэгээд энэ боловсролын сүүлийн үед үзүүлж байгаа энэ цахим хичээлүүд маань үнэхээр нэг хэсэг бас болж ин мондөг байна гэдэл хотлоо судалгаа танилцуулаадсэн. Тэгээ сүүлдээ одоо зөв ярьж байна. Тэгэхээр энийг дагаад энэ хүүхдүүдийн хэмжигдэг нэг чул ялангуяа төгсх ангийн хүүхдийн ээшийн шалгалтын оноо байгаа. Энэ дээр оноог одоо хөдлөх, арай одоо шалгуурын сулруулах юм одоо боломж бодлого байдгүй гэдэг ийм асуулт байна. За, үдийн хоолн дээр бол мэдээж одоо үдийн хоол болгосон сайшаалтай. А тэгээ энэ дээр бол энэ худалдаа авалтыг нэг засгийн газар дотроо яриад энэ хөдөөж буй яам, боловсролын яам хоёр хоорондоо ярилцаад энэ нэг нэгдсэн ийм захиалга, нэг нь үйлдвэрлэдэг, нөгөөх нь хэрэгэлдэг юм чинь, энэ нэг л засгийн газар юм чинь дотроо энэ асуудлыг шийдчихвэл үнийн хувьд, чанарын хувьд гэсэн нэг одоо асуудал шийдэгдэх юм гарц харагдаад байгаа. Энэ дээр бодсон зүйл байна уу, гаргалгаа байна уу? За, мэдээж боловсролын системийн хувьд бол за нэг талд нь бол хүүхдүүдийг сургаж байгаа, нөгөө талд нь бол багш нар. Тэгэхээр багш нарын нийгмийн асуудлыг шийдэхгүйгээр бид нар эндээс үр дүн хүлээгээд хэрэггүй. Тэр чинь адилхан хүн шттэ. Маш бага цалингаар амьдарч чадахгүй, тэгэл хичээлээ тараад өөр ажил, гэр орны мал, хөдөөний сургуулийн малчд бол одоо өхөр мал саах, ингээл ногоо цагаа тарих гэдэг ингээл нэмэлт орлогод шаардлагатай болоод нөгөө төвлөрөл, хүүхдээ сурах төвлөрөл чинь байхгүй болчиход байна. Тэгэхээр энэ дээр одоо анхаарахаас өөр аргагүй болсон. Багшны өөрсдийн чанар одоо чадвахыг дэвшлүүлэх тал дээр бол маш их одоо анхаарах хэрэгтэй болсон. Тэгэхээр энийг боловсролын багц хуулинд бол нэлээд одоо сайн тусгаж ирнэ гэж ингэж ойлгож байгаа. За, нөгөө талаар энэ сургуулийн одоо ажилчид, жижүүр, манай сантехник ажилчид энэ дээр тэр гэрээ тулгана гэдэг нэг асуудал явагдаадсан. Энэ яг эцэлж болсон уу гэдэг нэг тодорхой асуулт байна. Энэ дээр асуулт асууя. За, тэгээд энэ хөдөө орон нутагт ялангуяа манай Монголын хувьд бол энэ 6 настай хүүхдүүдийг сургуульд оруулснаас болж энэ гэр бүлийн асуудал, салтын асуудал одоо статистик дээр айгүй өндөр болсон байлаа шүү дээ. Тэгэхээр энэ зохицуулах юм бодлогын гарц гаргалгаа байгаа юу? Одоо хөдөө орон нутагт одоо залуучуудаа суух манай одоо залуу эмэгтэй маш цөөсөн, ихэнх нь хот руу яваа сурцсан. Тэгээд энэ дээр нь дахиад салаад байвал энэ хөдөө орон нутгийн хүн амын бодлого, тэгээд энэ төвлөрөл сааруулах бодлого маань одоо хаашаа явах вэ? Тэгэхээр энэ дээр ямар одоо бодлого байна? За, тэгээд хамгийн одоо сүүлд нь хэлэхэд энэ боловсролын багц хуулийн дотор энэ хүүхдийн эрүүл мэндтэй холбоотой асуудлыг нэлээд сайн тусгаж өгөөрэй. Тэгэхгүй бол ангид одоо хүүхэд маш олноороо сурж байгаа. Тэгээд манайхан мэдчихэж цуманд шүдний имлэг байхгүй. Тэгэхээр н хүүхдийн шүд цоорл эндээс үүссэн маш олон төрлийн өвчнүүд ингээд байгаад байгаа. Тэгэхээр энэ сумын сургуулийн имлэг, хүүхдийн эрүүл мэндэд энэ наад захын ялангуяа энэ шүд амын зайлах, нэмэлт бүтээгдэхүүн өгөх асуудлуудыг энэ боловсролын хуулинд бас нэмж оруулж өгөөрэй гэдгийг бас хэлье. За, хамгийн хамгийн сайд хариулъя.
За туган гишүүн ээ 22 оны улсын төсөв батлахад бид нар бас шинэ нэг их үйлсвэрийг та бүхэн баталж өгсөн. Уучлан болов боловсролын салбар бол зөвхөн хоёр хэв их үйлсвэртэй байсан. Урсгал зардал, цахилгаан хадгалагч. Дахиад тэр нэмэх нь одоо нэг хүүхдэд сургах хувьсах зардал гэж. За 22 оны улсын төсөв бол нэмэгдэл буюу үр дүн цэвэрлэсэн санхүүжилтэд 80 орчим тэрэм дөрний санхүүжилтийг хөрилж өгсөн. За одоо тэгэхээр бид нар хувьсах зардал дээр их аргачлалыг түрүүн би өөрчилсөн гэж хэлсэн учраас хувьсах зардлын аргачлал дээр бид нар энэ багш нарын нөгөө үр дүн цэвэрлэсэн үр дүнгийн урамшуулал гэдэг ингээд аваас орцсон нэг юм мөнгө байгаа юм. Тэр нь тэгтээ өөрөхид 100% бүтээн авч чаддгүй. Тухайн аймаг, тухайн сум, тухайн сургууль дээр очисон мөнгөөл тэгшдгээд хуваарилцдаг нэг ийм багш нар хохирж үлддэг нэг ийм тохиолдол зөөс. Тийм учраас одоо бид нар энэ 22 оны 1 сарын 1-ээс багш нарынхаа ерөн суур цалин одоо яг нэмэх хэрэгтэй юм байна. Ерөн суур цалин нэмэгдэж, суур цалингаас бодогддог нэг нэмэгдлүүд нь тэр багш нартаа нэг жаахан гар дээр нь юм очисон болж мэдрэгдэх юм байл л дээ. А тэгэхээр бид нар бол үр дүн цэвэрлсэн тэр санхүүжилтийн үр дүнгийн тэр урамшуулын суур цалингийнх нь нэг хэсэг болгоод өгж байгаа учраас ер нь цаашдаа багш нарын цалин одоо нэг 720 мянга биш 1 сая төгрөгнөөс хамгийн багадаа эхлэх. Тэгээд тэрэн дээр нь одоо суурлуулад нэмэгдлүүдээ авна. За дахиад дээрэс нь бол үр дүн ур чадварт суурлсан буюу гүйцэтгэл суурлсан чанар суурлсан энэ нэмэгдлүүдээ аваад явчих юм байна. Гэхдээ багш нарт их том хүлээлт бас бий болгож болохгүй. Бид нараас үннийг хэлэх хэрэгтэй. Үннийг хэлэх хэрэгтэй. А тэгэхээр одоо 1 сарын 1-ээс багш нарын цалин одоо учиргүй нэмэгдчих юм шиг нэг ийм үйлдэл үүсгэж болох. Ямар ч байсан одоо Монгол Улсын засгийн газар бол төрийн үйлчлэгээний ажилтнуудын цалингийн доод жишгийг л батлая гэж байна. Доодлгийн. А тэр нь бол одоо багш нарын төвшөнд бол 1 сая орчим төгрөгнөөр хамгийн доод жишг батлагдах болов уу гэж төсөөлж байна. Гэхдээ батгтаагүй байгаа. А тэрэн дээрээсээ нэмэгдээд багш нарын одоо үр дүн цэвэрлсэн буюу ур чадварт цэвэрлсэн энэ санхүүжилтүүд хийгдэх ёстой. За одоо би харин энэ боломжийг ашиглаад багш нартай хэлэхэд бид нар 1 сарын 1-ээс цалингаа хуучин авч ирсэн үр дүнгийн урамшууллыг чинь шингээж өгөх учраас дахиад үр дүнгийн нэмэгдсэн цалин дээр дахиад үр дүнгийн урамшуулал гэдэг энэ хүлээлт байж болохгүй шүү. Одоо цаашдаа бол ур чадварын нэмэгдэл буюу үр дүн цэвэрлсэн ийм санхүүжилтийн тогтолцоол орно шүү гэдэг бас тодтогч хэлье гэж бодож байна. Тэгэхгүй бол баахан хэд юм хүлээлт үүсгэж бас их тийм юм байна. За ЕШ-ийн шалгалтыг бол бид нар энэ сүүлийн ковидын үед бол өнгөрсөн жил 2 удаа зохион байгуулсан. Тэгээ ер нь оноог нь босгох нь их буулгаад байгаа штеп. Тухайн гишүүн ээ 420 болгоцсон байгаа өдөр нутагт. Тэгээ энэ их аюултай. Ер нь бол тэгээ сурлагын чанарыг улам доошоо буугаад байна л гэсэн үг штеп. Тэгээ бид нар ч анг дэвшиг шалгалт, усын шалгалтуудаа бараг 2 жил ингээд цуцалтсан хэмжээнд хүрч байгаа. За энэс үүдж байгаа хамгийн гол асуудал бол энэ хүүхдийн монгол хэлний чадвархийн асуудал. Саяын одоо улс орондоо ирсэн 2-оос 12 дугаар ангийн хүүхдүүдийн одоо хичээл бүрээр хийсэн энэ онцлогоор бол маш сэтгэл хөдлөлдүүлсэн ийм үр дүн гарсан. Тэгэхээр одоо үргэлж бол ковид байхгүй гэж ойлгож байгаа. За ковид байсан ч гэсэн бид нар аль болохоор танхимаар хичээллэх өдр хоногуудыг нэг өдрөөр ч гэсэн нэмэх ийм зайлшгүй шаардлага амьдралаас үүсч гарч байна. Тэр ийм одоо арга хэмжээ авахаас өөр одоо юу байхгүй. За 3 дугаар асуудал бол энэ боловсролын салбарын үйлчлэгээний ажилтнуудын асуудал юм аа. Энийг нэг ийм гэрээт болгоод хувийн компаниудад өгөөд ингээд гэрээлчж байгаа юм шиг нэг ийм буруу ойлголтууд явсан. Буруу ойлголтууд явсан. За энэ дээр бол сая энэ үйлдвэрчний эвлэлийн бас сонгуул нөлөөлсөн гэж би ойлгож байгаа. Сонгуул нөлөөлсөн. Сонгуульд нэр дэвшиж байгаа нэр дэвшигч нар бас нэлээд одоо яг би болоогүй засгийн газараа эцэлж гараагүй юмыг одоо буруу ташаа нийгэмдээс мэдээлсэн ийм алдаа дутагдлууд болсон. Энэ бол та бидний улсын хурал дээр батлсан засаг зархаа нутгийн зөвсрийн нэгжийн хуулиар тэр нөгөө санхүүжилт нь орон нутгалууга очиж байгаа байхгүй юу? Санхүүд нь орон нутгалууга очиж. Тийм учраас өнөөдөр үйлчлэгээний боловсролын салбарт ажиллаж байгаа нэг үйлчлэгээний ажилтны цалин нийгмийн баталгаа бол өмнөх оноос буураагүй оронтой цомогтхоогүй гэдэг станд хариуцлагатайгаар бас мэдэгдэе гэж бодож байна. За 6 настай хүүхдүүдийн асуудал бол бас үнэхээр хүндээ. Тэрсэн маань хөдөөгийн малчин одоо хүүхдүүд. Өнөөдөр улсын хэмжээнд бол нэг малчтын хүүхд нэг 120 мянга орчим, 128 мянга орчим малчтын хүүхдүүд орон нутгийн сургуульд сурж байна. За тэрсэн маань 1-р ангийн 6 настай орсноос болж яг хөдөө орон нутгад бол энэ гэр бүлийн асуудлууд маш их гарсан. Цаашдаа бид нарт олдж байгаа маш том боломж бол энэ цахим. Цахим. Тийм учраас үнэхээр үр хүүхэд нь одоо яг 6 настадаа өрхөд төр бие алдрын гэдэг юм одоо тодорхой харах хөнгүү байх юм бол магадгүй зарим хичээлүүд нь одоо 5 9 гэдэг шиг зарим өдөр 7 хоногоор хичээлээ зарим нь одоо цахимаар одоо явуулах энэ боломжууд нь байна уу гэж бас бид нар харж байгаа. Энэ бас нэг хөвлөр. Одоо бид нар чинь үндсэндээ ахлахангийн 9-р ангиас дээшээ хөдөө орон нутгад сурж байгаа хүүхдүүд чинь нөгөө сонгодог хичээл нь бүдэг бүрддэггүй учраас
За усын хурлын гишүүн хүчлөөний пүрэвд орж асуулт асууж үг хэлнэ.